Улсын хурлын гишүүн Номтой баярын бүрэн эрхийг төтгөлзүүлэх саналыг улсын ерөнхий прокурор Жаргал Сайхан улсын хурлд оруулсан байна. Өнөөдөр улсын хурлын халдашгүй байдлын дэд хороо энэхүү асуудлыг хэлэлцэх байсан ч хоёр гишүүн нь томилолттой байгаа учраас эрэх 7 хоногт хэлэлцэхээр болж хойшлуулсан байна. Гишүүний бүрэн эрхийг төтгөлзүүлэх үндэслэлийг өрссөн мэдээлэх боломжгүйг улсын ерөнхий прокурор Жаргал Сайхан хэлж байсан юм. Прокурорас нууц гэсэн дардстай бичиг ирсэн. Хурлдаа нууцын хэлбэрээр явагдсан. Яг дотор нь байгаа асуудал нь мөрдөгдөж байгаа тодорхой хэргийн нууцтай холбогдлолт асуудал байгаа. Энэ алдчихгүй орооны хурлыг бүрэн бүрэлдэхүүн эрсдэгээр хийж дуусгах нь зүйтэй гэж гишүүд утсан. За Лүндэ Жанцэн 19 дэрнэ гэлөө. 19 дэрнэ гэсэн. За Улааныг дуудуулж магадгүй. Эх 7 хоногт энэ асуудлыг өргөжлөвж хэлцүүлээд алдчихгүй орооны шийдвэр гарна. Та бүхэн олон гишүүдийг их хурл төтгөлзүүлэх санал өгөөд их хурлын олонхийн саналаар хүлээж авах асуудлууд бий. Тэгэл цаашдаа бол мөрдөн бацалтын ажиллагаа хэрэг үртгэлтийн ажиллагаа зогсохгүй цааш үргэлжлүүлээ л явна. Бичлэгтэй холбоотой шалгалтуудыг өнөөдөрс эхлээд хийнэ. Ягагтгүйл хэрэг үртгэлт мөрдөн бацалтын ажиллагаа энэ хэрэг дээр явж чинь тийм үү? Тийм учраас энэ явж байгаа учраас энэ мөрдөн бацалтын ажиллагааны явцад бэхжигдэж авсан нотлох оромд яагаад задрав гэдэг асуудал өссөн үсээгүй шалгагдана. Энэ шалгах хэрэгтэй өнөөдөр хэсэгсээд шалгана.